Сайн байцгаана уу? Хайрт өөрийгөө хайрлах группийн гишүүд манай page-ийг дагдаг сайхан бүсгүйчдээ орой өглөөний мэндийг хүргье. Энэ page админ Цэна байна. Тэгээ олон жилийн ингээ ярилцлага хийгээгүй олон жилийг өнгөрөөжээ. Тэгээ одоо би буцаж энэ подкаст гэдэг зүйлийг шинээр эхлүүлэх, өөр сэдвээр ярих гэдэг ийм зорилготой болсон байгаа. Сургалтаар танилцсан урт насан гэдэг эгчтэй цуг шинэ сэдвээр подкастуудыг явуулахар шийдсэн. Тэгээ та нарт урт насан эгчийг танилцуулъя. За, та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргье. Өнөөдөр бид нар Цэна бит хоёр маань одоо орчин үед хамгийн их юм чухал шаардлагатай байгаа сэтгэл зүйн тийм подкаст хийхээр хоёулаа ярилцаад анхны подкастаа хийх гэж байна. За, би бол Бачлууны урт насан. Миний сүүлийн сурсан мэргэжил бол life coach гээд нэлээ олон жил сурлаа. Тэгээд бас менторын ажлыг хийж байгаа сүүлийн үед. Ерөнхийдөө Монголд байхдаа бол би франц хэлний багш байсан л да. Тэгээ одоогор ингээ Бельгид ирээд нөхөр хүүхдийн хамт амьдарч байгаа маа. За, би та нарт урт насан эгчтэй яагаад ингэж энэ подкаст хийх тухай болсныг тайлбарлая. Урт насан эгч хүний хөгжил талаас өөрийгөө хэрхэн хөгжүүлсэн талаар. Урт насан эгчдийг яагаад энэ бит хоёр энэ подкастыг хийхээр болсон бэ гэвэл урт насан эгч өөр дээр ажиллаж өссөн зэвцэн үр дүнгийг харахад их гайхалтай үр дүнд өөрөө хүрсэн хүн учраас тэгээд тэрнийг дээр үндэслэн бас бусад хүмүүстүүдэд менторлоод бас үр дагавартай явж байгаа учраас урт насан эгчтэй ингээ хамтран ажиллахаар болсоо. За, тэгээ урт насан эгч өөрийнхөө те өсөх дэвшил яг юунаас үндэслэн, яаж өөрийгөө ийм богино хугацаанд урт насан эгч өөрийнхөө өөрөх өөр дээр ажилласан тэр дүнгээсээ яаж ажилласан, ямар үр дүнд хүрсэн, яаж таны тэр сүнсний сэрэлжин хөдөлсөн бэ? Манай урт насан эгч бол ёстой шүлгийг ингээ те гив гэнт өмнө би бүр асуужсэн. Та ийм шүлэг өмнө бичдэг байсан уу гэсэн чинь үгүй гэсэн. Тэгт чи ингээд сүнсний сэрэл нь болоод одоо манай сургалтын хүмүүст хүн болгонд гой гой шүлэг зохиодог ийм авьяастай эгч болсон. Тэрнээс гадна зөвхөн шүлэг биш те, хувийн өсөл хөгжлийн агуу их үр дүн гаргасан учраас би та нарт энэ урт насан эгчийг танилцуулахыг хүсэж байна. Тэгээ урт насан эгч өөрийгөө өмнө ямар байсан, яаж ингээд сүнсний сэрэлттэй өрснөөс тайлбарлаж өгнө үү? За. Тэгэхээр одоо бид нар чинь нөгөө хуучин загасны эринд байсан, амьдарч байсан. Тэгээд нөгөө матрикст л амьдардаг. Өглөө гараад ажиллаа хийгээл, тэгээд хэдэн цас олоол тий үр хүүхдээ нэг олигтой хүн болгочихсон гэж явдаг байсан. Тэгээ одоо 2025 онд чинь ингээд нөгөө шинэ 900 буюу энергийн ба мэдээллийн тийм 900 ороод ирж байгаа шүү дээ. Тэгэнгүүт бид нар яг урдын шиг тэр хിവэрээ нөгөө амьдралынхаа болон бүх хэвшил, бодол санаа бүх юмаа яг тэр чигээр нь аваад явах гэхээр бас боломжгүй болоод ирсэн л дээ. Тэгэхээр нь бид нар, би бол маш их юм хайж эхэлсэн өөрийгөө хөгжүүлэхээр. Ер нь юу болоод ингээд ер нь юу хүсдэг юм бол, яадаг юм бол, яах гэж би энэ амьдралд ирсэн бол гэд өөрийгөө сонирхох болсон сүүлийн үед. Тэгэл төрөл бүрийн сургалтанд суугаал, тэгснийхээ ачаар ерөнхийдөө бол сүнсний сэрэлт явагдсан байгаа надаа. Тэр сүнсний сэрэлтээ яаж мэдсэн бэ гэхээр нэг мэтгэл ерөөсөн юмыг аюух ажигладаг болцсон байсан. Тэгэл ажиглалтаас үүдэл өөрийнхөө далд ухамсар руу орох хэрэгтэй юм байна тий. Өөрөө өөрийгөө ер нь хөгжүүлэх хэрэгтэй юм байна гэсэн бодол төрөөл, тэгэл өөр дээрээ ажиллаж эхэлснээрээ маш их үр дүнд хүрсэн байгаа. Тэгээ энэ бүгдийг нэг бүрчлэн ярих юм бол бас нэлээд их цаг орно. За, тий. Яг яг тодорхой яг амьдралд хүн хэрэглүүштэй нэг хоёр зүйлийн тухай яг товчхон хэлээд өгнө үү? Хүн болгонд ойлгохдохоор тий. За, тэгээд би бол далд ухамсар дээрээ одоо өөрийнхөө ментортой нийлж ажиллаж байсан урд нь. Тэгэхэд миний ингээд нэг хоёр том блокийг л тайлж өгсөн юм байна. Эхлээд тэгэл тэр хоёр том блокийг тайлснаас эхлээл миний сэтгэл санаа бүр ёстой нэг оронгоор иргэнэ гэдэг шиг шал өөр болоод тэгэл ерөөсөө гинтхэн ингээд шүлэг бичмээр санагдаал. Тэгэл ерөөсөө өөртөө орж ирсэн үгнүүдээ бичээ гаргаад исэн чил нэг мэдсэн чинь л шүлэг бичдэг болцсон байсан. Тэгэхээр хүн ерөөсөө эхлээд хамгийн том блокосоо эхлээл өөрөө өөрийгөө тайлаад ингээд явах юм бол даалт ухамсрын нөгөө их айдас, тийм ээ, өөрөө өөрийгөө хүлээдсэн юмнуудаа тавиад эхлэхэд л хүний сүнсний сэрэлт бол маш хүчтэй явагддаг юм байлээ гэдгийг би биеэр үзсэн байгаа. Аха. Баяр хүргье. Тэгээд тэр хоёр блокыг ингээд хувийн нууц биш юм бол жоохон зах зухаас нь хэлж болох уу? Тийм болно л доо. Би ч нөгөө эгчтэйгээ нэг олон жилийн өмнө муудалцаал тэгэл тэр чигтээ тэрийгэ маш удаан бүр бараг 10 жил ингээд нуруунд дээр өөрөө явцсан байсан. Тэгээд тэр блоко би үнэхээр арилгасан. Аа тэгээд нэг намайг нэг жоохон бах аав ээж хоёр эмээ дээр орхиод хэдэн сар ч болсон юм дээ мэдэхгүй, нэг 2 3 сар болцсон юм шиг байна. Тэр нь болохоор нөгөө орхигдсон хаягдсан тийм мэдрэмж төрүүлээд ингээд ийм хоёр том блок юм байна тайлснаар миний сүнсний одоо тэлэлт бол маш хурдтай явагдсан юм аа. Тэгэхээр хүн бол ерөөсөө ингээд юу байгаа штэ. Хүний чинь ухамсар, ил ухамсар, далд ухамсар гэд хоёр юм байж байгаа. Тэрний ил ухамсар чинь болохоор нэг 2-оос 5% л хардаг. Үлдсэн 95% нь бид нар ингээд харж чаддгүй, тэр маань ингээд далд ухамсар дотор нуугдсан байдаг. Тэгээ сэтгэлийн шархаараа ерөөсөө өөрийнхөө амьдралыг удирдуулаа яваад идэх юм байна гэдгийг би ойлгосон. Тийм биз дээ. Юм олон жил эгчтэйгээ харьцахгүй тэрнийгээ тэр гомдлыг эсвэл тэр уурыг хадгалсан биш үү те. Тэгээ тэрнээс чөлөөлөгдөд одоо эгчтэйгээ бас одоо буцаж харилцаанд орсон мэт дээ. Тий, одоо би ч тэгэл тэр блоко тайсны дараа эгчтэй шүлэг бичээд эгчтэйгээ маш сайхан харьцаатай болсон байгаа. Ерөөсө тэр хүн болов сэтгэлийн шархаасаа айгаад цухтаагаад байх хэрэггүй юм билээ. Яг нөгөө нэг айдастайгаа нүүр тулна гэдэг чинь л тэр багхгүй юу? Яг юун дээр би эмзэглээд юунд гомдоод байна гэдгээл гаргаж ирээл тэрэн дээр л ажиллах нь их чухал юм билээ. Тэг нэг гаргаж өгснөөр сүнс чи одоо ингээд чөлөөтөө те, чөлөөтөө одоо яг одоо нэг нисэх нисэх шувуу гэдэг шиг те. Тийм. Хүн байж та ерөөсөө өөрөө эхлээд ер нь сүнс сүнсээ сэрээ гэж бодох юм бол өөрөө өөр дээрээ л ажиллах хэрэгтэй юм билээ. Бид нар ч нөгөө урд нь юу яадаг вэ? Дандаа гадагшаа тий. Гадагшаа л одоо өөрийнхөө асуудлыг гаднаас л хайдаг. Би яагаад байгаа юм бэ гэдэг ерөөсөө мэдтгүй байсан. Тийм учраас нэг өөрлөгөө орж чадахгүй. Энэ нийгэм ийм байгаа учраас бидний амьдрал ийм байна. Ерөөсөө энэ дээр сууж байгаа хүмүүсээс л боллоо гэж бүхэл юмаа ингээл өөр хүмүүс рүү чигчдэг. Тэгээ өөрийгөө хэн бэ гэдгээ ч мэдэхгүй ингээл явдаг байсан. Тэгэхээр одоо ингээд энэ шинэ эрийн үед чинь яг тэр хуучин шиг явах юм бол ерөөсөө энэ эрийн үедээ чи хөл нийлүүлж алхаж чадахгүй болчихж байгаа байхгүй юу. Тэгээ одоо ингээд өөрийнхөө бүх нөгөө гомдол харуулслаа гаргаад нэг өөр хэлэх юм бол сүнсээ чөлөөлчихөж байгаа байхгүй юу. Сүнсээ чөлөөлчих чинь тухайн хүний сүнс маань яах вэ? Ёстой өөрийнхөө бүх юмыг ингээд хүсэл зорилгоо мэдлцээ, тийм ээ. Битэр чи мэдлцээд ингээд хамтран ажиллана гэсэн үг шүү дээ. Тэгээ тийм үр дүнтэй байгаа. Өөрлөгөө л ер нь хүн орох нь хамгийн чухал юм байна гэдгийг би маш сайн ойлгосон. Мундаг. Манай урт насан эгчийн бас нэг айгүй чухалчилж хэлэх өөрчлөлтөө өөр дөр хийсэн маш том өөрчлөлт бол архинаас гарсан гэдэг те. Тийм. Тэгэхээр хараа энэ бол юм бэлээ, нөгөө айгүй олон жил ингээд нөгөө далдахмстай ингээд төрөл бүрийн гомдол харуулсал тэгээ яваад хаар тэр нөгөө нэг юу чинь тэр бүгд чинь нөгөө өөрөөс нэг юм нэхэд идэг, сэтгэл нөгөө нэг дундуур яваад штэ. Амар амгалангаа олж чадахгүй тэгэнгүүт ямар нэг юмар нөхөж тэрийг ингээд дүүргэж өгч болж гин, одоо ингээд ингэчгээр л ингээд сэтгэл дүүрээ сайхан байна гэдээ ингээд бодоо яваад идэг. Тэгэнгүүт тэр сэтгэлээ яаж дүүргэж исэн бэ гэхээр хагас өдөр болохоор л нэг гармаар ормоор тий нэг ганц нэг хундаг дар суучмаар тэгэл доторх бүх жаргал зовлонгоо яриад суллаад тийм ээ. Ингээ яваад исэн чинь бас айгүй удаан ингээл хагас өдөр болохоор л нэг сонин болоо гигэлзээд идэг болцсон байсан. Тэгээд сургалтанд нь суугаал өөрлөгөө ороод ингээл далд ухамсар дээрээ ажиллаад ирсэн чинь ерөөсөө сүүлдээ шууд бодогдсон байхгүй. Би ер нь яагаад ингэж идэх юм болоо? Энэ ер нь ямар учиртай ингээд өөр дээрээ дүн шинжилгээгээд үзэхээр би бол ямар ч хэрэггүй юм хийгээд яваад байгаа мэдсэн байхгүй. Тэгэнгүүтээ л нэг өдөр л би энэ дээр ч одоо ерөөс шийдвэр гаргах нь айгүй чухал байд юм байна гэл шийдвэрээ гаргаад за би ерөөс амсгаа болчих. Тийм амар уудаг хүн биш л те, ганцхан хагасаа өдрөл уудаг байхгүй. Тэгэл тэр чин хүртэл надад муул байгаа ш, ямар ч ашиггүй юм яваад байгаа байхгүй. Тэгээ шийдэл ерөөсөө нөгөө юун дээр мөрөөдлийн самбар дээрээ бичээл тэгээ шууд гэр орныхондоо хэлээл за би одоо өнөөдрөөс эхлээл ерөөсөө арх амсахгүй би шийдсэн гэл тэгж байгаа байхгүй. Тэгэл хүүхдүүд мөхтөдөө хэлээл. Тэгэл өөрөө шийдсэн юм чинь эргээд ерөөс уудах юм бэлээ. Би өөрөө шийдсэн бол тэр чинь миний шийдвэр хүчтэй байхгүй. Тэр шийдвэрээ би далд ухамсар руугаа яваад оруулчихж байгаа байхгүй. Тийм. Тэр чинь ер нь далд ухамсар чинь хүний хүссэн зүйлийг биелүүлдэг гэдэг байгаа шүү дээ. Тийм. Тий, тийм учраас тийм хүчтэй байдаг далд ухамсар. Аа. За баярлаа. Таны нөгөө надаа болон манай ангийнхан та ингэж ярьдэн штэ. Нөгөө хүрдний юу гэдэг вүлээ? Юу вүлээ? Аа тий. Тэгэхээр одоо ингээд нөгөө зүгээр надаа хэлдэ би нөгөө залгуулж хэлэх хэрэгтэй байна. Хүрдний юу гэх юм? Хүрдээ засах хэрэгтэй байдаг. Аа за. Тэгвэл одоо би яг хэлье заа. За тэг. Та бас таны нэг биднэрт одоо сургаал болсон зүйл бол хүрдэн дээр ажиллах. Тэрний тухай бас энэ сонсогчдоо тайлбарлаад өгнө үү? Яах удаа таныг сонсож байгаа гэж та бодоорой. Тэгэхээр одоо хүний бид чинь нөгөө 7 ширхэг хүрд байгаа. Тэгээ тэр 7 хүрд чи ерөнхийдөө булчирхай л гэсэн үг. 7 хүрдээр нөгөө байгаль дэлхийгээс энерги авдаг баг ш түн чинь. Тэгэхээр энэ 7 хүрднээс хамгийн чухал нь болохоор доотлын үндэс хүрд, дээдлийн титэм хүрд гэдэг энэ хоёр сайн ажиллаж явах хэрэгтэй байдаг. Дээдлийн титэм хүрднээсээ дэлхийгээс энерги аваад доотлоосоо газар дэлхийгээс энерги авдаг байхгүй. Тэгэнгүүт бид нар чинь нөгөө бомбын эрэнд яг доотлын 3 хүрдэн дээр амьдраад байсан байхгүй. Үндэс хүрд, хувилгаан хүрд. За тэгээд наран сүлжээ хүрд. Тэгэхээр энэ 3 хүрдэн дээр амьдарч байхад хүн яадаг вэ гэхээр одоо хоолоо олж идэх, үржих тийм ээ. Зөвхөн амьд явах л хэрэгцээг хангадаг ийм 3 хүрд байхгүй. Тэгэнгүүт энэний чинь энэ гурвын чинь дээд зүрхэн хүрд байж байгаа шүү дээ. Тийм ээ. Зүрхэн хүрдний гажилтай хүмүүс болохоор сэтгэлийн мэдрэмж айгүй багтай байдгийн. Сэтгэлийн хөдөлгөөн багтай. Жишээлх юм бол одоо зүрхэн үрчин болохоор юуг хариуцах вэ гэхээр аз жаргал, амьдралын одоо балансыг зохицуулах хэрэгтэй хүрд байхгүй юу? Тэгтэл чи ингээд хүмүүс яагаад тэр зүрхэн үрдэн дээр гацалттай болчдөг вэ гэхээр ерөөсөө өөрөө өөрийгөө хайрлаг хүмүүс юм болчдөг байхгүй юу? Тийм, жишээлбэл би нэг хүн дээр ажиллаж байхад ингэж хэлсэн. Ингээд за би таны хэн бэ гэдгийг гаргаа хоёлаа нийлээд хамтран ажиллая тий. Та юу юу хийж бүтээсэн юм бэ? За одоо ерөөс ингээд мэдээ орсон цагаас хойш юу хийсэн бэ гэдэг ингээ бүх хийсэн ажлыг гаргаад ирсэн байхгүй юу? Айгүй юм хийсэн байгаа байхгүй тэр инженер хүн. Тэгээд би тэгсэн. За та үлдсэний та өөрөө биччихээрээ тэгээ дараачийн уулзалтны хоёлаа ярилцъя гэх. Тэгээд дараа нь уулзсан чинь би ингэж асуухгүй. За та яасан нөгөө бичиж гаргасан юмнуудаа гэрээхэндээ хэлсэн гэсэн чи үгүй гинэ. Та яагаад хэлэхгүй байгаа гэсэн чинь би бичээл хаацсан гэж байгаа байхгүй юу. Тэгсэн чинь би хэлсэн хэрвээ та таны зүрхэн үрд хэвэн ажиллаж байгаа бол та тэр бичсэн юмаа бариад таньдаа хэлээд хүүхдүүдэд хэлээ те. Би чи ийм их юм хийгээд бүтээсэн хүн юм биш те. Би энийг мартсан байсан юм байна гэд ингээд сэтгэл чинь хөдлөөд ингээд баярлаад хүмүүст үзүүлэх хэрэгтэй байсан. Тэгэхэд та ингээгүй юм байна те. За тийм байдаг болж. За тэгвэл одоо үргэлжлүүлээ таны юу хийсэн чи ингээд гаргаад ирээ гэд битээр ярьж байгаа байхгүй юу. За та ийм гоё гоё юм хийсэн юм биш үү? Би таны хийсэн юмыг бол би чадахгүй. Одоо ингээд таны энэ их бүтээлч чанарыг чинь би гаргаад ирлээ. Таны сэтгэл хөдлөж гин үгсэн чи үгүй гэдэг байхгүй. Тэгэхээр ерөөсө зүрх сэтгэл нэм бүр зүрхэн хүрдэн бүр ингээд гаццсан хөрөөд хүүтэн чулуу шиг болцсон байгаа байхгүй юу? Өөрийн тэр гоёмыг гаргаж ирээд тахаа сэтгэл нь хөдлөхгүй те ямар ч мэдрэмжгүй болцсон. Тэгэхээр би хэлсэн та одоо маш их талархал хэлэх хэрэгтэй байна. Одоо энэ зүрхэн үрдийг жигд ажиллагаанд оруулахын тулд та хүмүүс талархал хэл, байгаль дэлхийдээ талархлаа хэл, өөр өөрөө бахарх тий энэ бүгдийг хийж ээж таны зүрхэн үр чинь багч гэсэн ингэж хөдөлгөөн нь хурдснаа гэж би зөвлөгөө өгсөн байхгүй. За тэгээд зүрхэн үрдээ нээсний дараа чинь дараачийн үрд болохоор хоолой үрд байхгүй. Тэгээ хоолой үрдий чинь нөгөө бас хэвээ хэмнэлд оруулахын тулд хүн аюух ярих хэрэгтэй байхгүй. Би одоо ингээд зарим нэгэн хүмүүст ингээд хувийн зөвлөгөө өгдөг. Тэр хүмүүсээ би хэлдэг байхгүй. Та ингээд за яар ямар сэтгэл төр чинь та яар гэхэр ингээд гацаа ярьж чаддаг байхгүй. Тэр чинь нөгөө нэг өөрөө өөрийгөө илэрхийлж чадахгүй болцсон байна гэсэн үг шүү дээ. Аа тэгсэн мөртлөө улс их орноо муулаад заяа. Хүмүүсийг муулах болохоор аягүй сайн ярьдаг байхгүй. Бас нөгөө уур хүрсэн үед бас нэг ярьдаг хүмүүс бас байдаг да тий. Эсвэл арх уусан үед ярьдаг хүмүүс. Тэгээ яагаад тэгэхээр чи нөгөө сүргэм дээрээ төвлөрөхөөр аягүй сайн хүн гараад ирдэг. Эерэг юмаа яри өөрийнхөө ингээд нөгөө нэг үзэл бодлоо яри тий. Сайн сайхныг яри гэхээр ингээд нөгөө нэг гарч ирдэггүй байхгүй. Тэгэхээр хоолоо үр таалттай. Тэгээд дараа нь дээшээ явахаар чи нөгөө мэлмийн үрд байгаа штэ. Тэгээд титэм үрд гээд ингээд нөгөө нэг өөрийнхөө хүрднүүдийн үйл ажиллагааг сайн ажилд оруулах юм бол эрүүл мэнд ч гэсэн аюу тустай байхгүй юу? Энэ хүрднүүд чинь жиг сайн ажиллаж эрүүл мэнд чинь эргээд сайжирдаг байгаа. Өө тийм үү, сонирхолтой юм сонслоо, их баярлаа. Тэгээ одоо жишээлбэл тэр зүрхний хүрдээ эрдэн дээрээ яаж ажиллах ёстой вэ? Тийм, зүрхэн хүрдээ ерөнхийдөө тэрийг эхлэхдээ би юу яадгийг хүмүүст хэлдэг. Та эхлээд аав ээж хоёрыг хүлээн зөвшөөрч гэдэг байхгүй юу? Та зөвшөөрдгөө. Зарим хүмүүс хүлээн зөвшөөрдгөө байхгүй. Миний ээж тийм, аав ийм өста намайг ингэсэн гэсэн гомдоосон гэдэг айгүй муу бодолтой явдаг. Тэгээ би хэлж өгдөг байхгүй. Таны аав ээж сайн ч вэ муу ч вэ таныг ингээд өнөөдөр хүн болгоод өсгөө тавьчихсан байна. Таны их үндэс чи аав ээж хоёр чинь байхгүй юу? Тэгэхээр аав ээжээ сайн сайхан тал дээр төвлөрөөд, эерэг тал дээр нь төвлөрөөд аав ээжигээ эхлээд хүлээн зөвшөөрч. Тэгээд дараа нь та өөрийгөө хинбэ гэдэг гаргаад ирчих. Тийм ээ? Сайн талаа гаргаад ирчих. Тэрний дараа та сөрөг талаа гарга. Ингээ ерөнхийдөө өөрөө өөр дээрээ ажиллаад, тийм ээ? Сайн сайхан юмыг өөр дээрээ бий болгоод ирэхээр чинь зүрхүү үр чи аяндаа нөгөө яана гэсэн үг, уйраад, тийм ээ? Зарим юм дээр уйлах юм дээр уйлдаг, тий? Доторх одоо нөгөө сэтгэлийнхаа ямар нэгэн тэр хөдлүүдийг аягүй сайн гаргах хэрэгтэй байхгүй юу? Улсууд чинь юу яадаг ч зарим нь баярлаад байгаа юм чи мэддэхгүй, тий? Гомдоод байгаа юм чи мэддэхгүй. Ерөөс аз жаргалтай юм чи мэддэхгүй, ямар ч мэддэхгүй ингээл ерөөсө хоног сарыг ямар ч утга учиргүй өнгөрөөж цаг алддаг байхгүй юу? Тэгэхээр хамгийн түрүү яг өөр өөр дээрээ ажиллана. Өөрлөгөө л орно гэсэн үг. Өнөөдөр миний ингэж зүрхэн үрд гаццсан байгаа нь хэний буруу юм гэж хайх биш, тийм ээ? Хэний ч буруу биш. Өөр өөр дээрээ л ажиллана. Ингээд ажиллах заавруудыг яг системтэй явуулдаг байхгүй юу? Тийм, баг багаас нь эхлээл бүр маш сайн нөгөө хүн тэгээ тулж ажиллаж ээж энэ бүх үрдүүдийг хэвийн ажиллагаанд оруулдаг байгаа. За баярлалаа. Тэгвэл жишээлбэл одоо манай сонсогчдоос тантай ингээ холбогдож, тантаас ингээд хувийн зөвлөгөө авах эсвэл ментор коучинг авах бодлогын тулд урт насан ментор гэдэг, урт насан ментор гэдэг миний Facebook пэйж хуудас пэйж байхгүй пэйж захиа өсч болно тий. Тэгвэл манай сонсогчдоос урт насан эгчтэй холбогдохыг хүсвэл урт насан ментор гэдэг Facebook пэйж эсвэл та нар School Platform гэдэг хэрэглэдэм бол сүнсний сэрэлт гэдэг групптэй байгаа урт насан эгч. Тийм, за баярлалаа. Эгчтэй ингээд цаг аваад Хувийн зөвлөгөө аваад coaching, дасгалжуулалт хийж болно те. Тий. Би урд нь нөгөө life coach байхдаа хүмүүстэй би ажилладаг байсан л да. Бас л нөгөө ингээл юугаар яриад, гар утсаараа яриад ажилладаг байсан. Тэгээд дандаа эмэгтэй хүмүүстэй ажилласан байсан. Аа, тэгээд сая бол би энэ сүнсийн сэрэлтийн сургалтуудаа дууссаны дараа би архи уудаг 2 3 хүнтэй ажилласан байхгүй юу? Мундаг. Тий, тэгээд тамхи татдаг ийм муу зуршилтай хүмүүстэй ажиллаад хоёрын одоогийн байдлаар архинаас гаргацсан байгаа. Баяр хүргэе. Ямар мундаг юм бэ? Одоо яг манай монголчуудад яг хэрэгтэй те. Монголчууд ялангуяа архинд их одоо онцч. Тий, энийг ингээд тодруулан хэлэх юм бол бас нэг хүнийг тамхинаас гаргацсан байгаа. Би яаж энэ хүмүүсийг ингээд ийм хэцүү зуршлаас нь гаргадаг вэ гэхээр тэр хүний сүнсэн биетэй нь ажилладаг байхгүй юу? Мундаг. Өөрөөр хэлэх юм бол нөгөө доод 3 хүрдэн дээр байгаа хүмүүсийг сүнсний хөгжлийн дээш нь татах замаар ухамсартай л ажилладаг гэсэн үг. Тийм ээ, өөрийн нэх, өөрөх нь амьдралынх нь гүн гүнзгий, одоо хүн яах гэж, одоо энэ хүн яг ямар амьдралд ирчээ, яг яагаад ингэж ийм хүнд байдалд орчоод байгаа юм те. Тэр бүгдийг таниулснаар өөрөх нь гэрлийг л асааж өгдөг гэсэн үг. Хүн чинь ингээд нөгөө өөрийнхөө гэрлийг асаачаар, тэр гэрлээ дагаад, гэрлээ томруулаад муу мухай юм өөрөөсөө шахан гаргаа явчихдаг байхгүй юу. Одоо энэ 90 100 чи яг л ийм л сүнсний сэрэлтийн ажил эрчимтэй явагдаж байна. Дээр нь одоо өөрсдийнхөө муу мухай тэгээ донтсон байдлаас гарах юм бол энэ 90 100-нд яг хөл нийлүүл алхаа явчихад асуудалгүй байгаа байхгүй юу. Урт насан эгчийн сонирхолтой сэдвээр, хүмүүст хэрэгтэй сэдвээр ярьсанд их талархлаа. Тань тэгээд энэ олон түмэнд өөр хэлэх, захих зүйл байвал та хэлж өгнө үү? За, тэгэхээр Цэна битээр энэ подкаст хийж байгаа зорилго нь болохоор Монголын маань ард түмний те нэг хүн ч гэсэн сүнсэн сэрээд, нэг хүн ч гэсэн өөрөө өөрийгөө өөрчлөөсэй гэсэн үүднээс энэ подкаста хийж байгаа. Тэгэхээр одоо дараа дараачийн подкастаар бас янз бүрийн сэдвүүдийг сонгоод ярих байгаа. Ер нь бас тийм ийм сэдвээр яриач гэсэн тийм бодол үед бас бичиж болно. Тий, тэгээд бид хоёрын ингээд бяцхан ярилцлага та бүхэнд хүрээд, нэг хүн ч гэсэн тийм ээ бодол сэтгэлээ өөрчлөөд өөрчлөж ивэл бид хоёрын подкастны зорилго биелж гин гэсэн үг ээ. Тэгээд Сенада их баярлалаа. Та бүхэнтэйгээ дараа уулзлаа, баяртай.